Тэгээд төвчлгийг эхлэхээс өмнө нэг зүйл хэлэхэд энэ бичлэгийг ивент гэж байгаа Fatal Creeps хамт олон баярлалаа гэж хэлмээр байна. За тэгээд Fatal Creeps нь яадаг юм бэ гэхээр одоо ийм. Тэгээд Fatal Creeps-ийн талаар товчхон мэдээлэл хүрэхэд Fatal Creeps нь PC болон Xbox, PlayStation, Nintendo Switch гэх мэт маш олон төрлийн зүйлүүдээр бара бүтээгт үнэ гаргадаг байгууллага байгаа. Мэдээж та бүхэн PC-нээс бол keyboard, mouse болон өөрийн үүдэн тэг янз бүрийн mouse pad ч юм уу тэмрэгүүдийг олох боломжтой бол харин PlayStation дээр та бүхэн одоо яг одоо энэ joystick-ийн хоёр нүрэнд байдлахын одоо grips гэж ярьдаг энэ миниг бол боломжтой байгаа. За тэгэхээр энэ болохоор гадаад сайт учраас одоо ингэ бас Монгол мөнгөөр орчуулагдсан юм байлээ. Та бүхэн хэрвээ энийг ашиглахыг эндээс бараа захиалахыг хүсэж байвал яг одоо энэ дэлгэцэн дээр гарч байгаа Meekly10 гэсэн кодыг ашиглаад авч байгаа бүтээгдэхүүнээ 10% хямдруулаасаа гэж би та бүхнээс өсөх байна. За тэгээд 10% хямдруулснаар тайлбар бараа бүтээгдэхүүнээ илүү хямдхан авах боломжтой байгаа шүү. За тэгээд өртөө үзөгчтэй. Peace out. Одоо за тэгээд Facebook хөвчлэг авч ийн. За тэгээд sub boys тэгээд өнөөдөр бүгнөрөө Fortnite Season 2 гарсантай холбогдуулан бас бичлэг хийж ин тэгээд PP man бас бичлэг хийсэн тэгээд сая PP өөрөө бичлэг дээр win авсан тэгээд миний бичлэг хэрэг адтай байх нь үгүй харцгаа PP бит хоёр battle pass авсан. What the fuck was that? Жохон бичлэгний quality жохон бууд муудсан байж магадгүй тэгээд гацхгүй байхын тулд нэг иймэрхүү юм хийчлээ. Өгин тэгээд одоо Fortnite ч баг Тэгээд болсон. Шоу. Oh my god. Түл надаа. Түл надаа. Нэг аваарай. За би чам хадгалаад авчи заяа. За. Би байхны фон карт. Энд хүн биш төй. Сэм. Хэба. Тэ скар наан. Ма. Чи энийг ахгүй скар ахгүй. За энийг авчи, энийг авчи. Ма, шотко хэрэгтэй юу? Шотко байгаа ба. Нэр харах чин бурдаад байна. Нэр харах чин бурдаад байна. Нэр багийнхаа үнийн, энэ багийн үнийхний фо... Ой. Тэгсэн харцаад аллаа шүү дээ. Тэгж бас энэ нөгөө дээр нь гараад байгаа шүү улаанаар. Бар нэрхаар чин бурдаа. Чихтээ бүр амар тавиа сэтэрсэн мэс чи биг шилээг уусан байна да. Аа уус шттээ. Би сая юут 3-таа. 100 цас 3 шилтэй хата 1.25-ыг угаад 1-ийг уусан байхгүй юу? Би Season 2 дээр Deadpool дээр бүр гарч ирж магадгүй байлээ. Deadpool үгийн яг гарахаар төлөвлөсөн Battle Pass-ийн нууц юм уу? Нот батл пасын нууц нь намайг олоор молоор өгдөг гэдэг чинь. Тэгээ чаленж биелүүлээ бараг авах юм шиг л мэдхгүйсэн. Сизон болгох гэж байлаа. Энд болохоор ингээд шинэ сизнер гарсан нэг юм амар том аврах том байшин байна. За энэ болохоор ингээд манай шалдан банаа нь би бол хуцтай амар цагдаагийн ажилтнаа тусгай FBI open the door. Начи гуучигийн юу сая 1000 гар зэж гээ. Э бэлгийн замаар ирсэн гис. Тэгээ цагаас сар цагаас дэр ирсэн үл. Тэр нартлын цөөх мөг бол бас зөөлөр авсан л та гис. Тэ энд бол най гэрмит. Стил хүн алалцах энэ дотор. Тэгээд хөө. За пепер хүн ирсэн байна. Юу. Йо, миний гантай. Миний гантай нэг баг. Хойл уулаа. Маш ороод төр, маш ороод төр. Нэг нок. Бро би үхлээ, бидгтээ нэг. Өтөр мосын тухана. Би ардаас нь босгох чилдөө. Вэр. Йоо, хоёулаг нь гусаа шамбуу. Би миний ганы навчи. Би энэ
драм ган авчих. Найс суу. Надад зүсэ. Ёо. Ман шилдэв. Зам шилдэв юм шиг. Сай би бүр нэгийн тарихтаал нөгөөдхийн ягаал. Фи нэгийн аль хэдийн ноклцсон шүү дээ. Арин тий нэгийн тэр ноклцсон тарихтаж алсан байхгүй. Рок. Тацлал чи явах уу? За би авч. Йоо сай бүр амар гоё юм боллоо. Буудаад тах тусам гээ халдаг. Халдгүй ч юу лээ. Зүр шүшээ л гэдэг юм дандаа. Хаалсан хаалсан халдгүй явах уу? Нави ч зогсчлоод байна. Оо, за би нав нав. Одорхой. Эм бүр амар гоё дуу моо яваад нөгөө нэг Incredibles гэдэг үлээ нөгөө супер баатартай гэр бүлийн. Энэ сизний ингээд нэр нь болохоор Top Secret гэдэг нэртэй юм бэлээ. Тэгээг энэ яг ингээд Top Secret гэдэг маш нууцгээд яг энэний байгууллага нь л юм шиг үлээ. Энэ доор хүн алхаад шээ. Тэгээд хоёлаа. Тэгээд нөгөө юу? Ии. Impossible дөө. Impossible дөө мэт чинь. Oh my god. Ой, бити үлдээ. Та би гартлаа. Окей. Хаан энэ гарууд. Йоо. Хас 31. Гүү ардаас байна. Ардаас, ардаас. Хаанаас чи хаанаас? Ии. Зухтараа. No. Бам лагин гэсэн. Нокрош амбо. Дачч. Ямар ч зүйл ребут ин авнаа. Тэгэд л одоо харцгаая. Let's see my чатвор гэхдээ PP нокрож байгаа гэх бодод амьдлах юм шиг байна. Гэтэл үлээ барахгүй байх. Гэтэл наа чи айгуу суух зүгээр суцээш бодлоо сурахааргүй гараа. Огт тоглож чад зүгээр. Наа чи зүгээр Fortnite зүгээр бандах ёстой. За юу ч тоглож чадахгүй зүгээр. Юу ч хийж чадахгүй зүгстэй шорт. Зэрлүү шилд, биг шилд. Усан. Яна, PP reboot card 30 хэдэн секунд л вэ? Let's go. Авцгаая. Хэцүүдэх нь reboot нь. Энэ одоо энэ дотч явах үдэ бэлээ юм. Энэ яг энэ дотор байгаа тий. За, PP reboot-ийг уучлаарай авсан бидий. Spectator-аас player лөө. Let's go. Я надад нэг такт. Ма. Тэр миний шилд плейс. О ма. Thank you. Oh my god, I'm getting carried. Хөөс тэгээд гараад ирж байгаа. Ой, байна уу? Байна байна. Сай тийчээс дахиад гараад ирж байгаа юм ногоо юу? Гараад ирж байгаа юм уу? Дахиад ногоо так гараад ирж байгаа юм уу? Тий. Тэгээ майк чаар тэгвэл арай хэрэгтэй юм чи. Энд blue pump. I need assault rifle or something. I wanna find assault. Чи та ихэнд яага нокерч юу? Сүн мэдээд дикой. Намайг шилд уужихад гиндүүлээ шууд ороод ирсэн. Битгий үлэнтэж бай гэж бочоо зөвтөг үзтээ. Үлэн дөөл ил шилд мэл дуус бахад гэж. Тэр чээс би юм байцсан байсан тий тэнэг бүгд юм бүгд шууд гарч ирээд гэж. Шууд дараад ирсэн чи би агын. Чээр орсон юм уу? Олцсон. Нэг чөлөөт тасаа. Юу асан? Rocket launcher, decoy. Тэ шилд онсонгүй.
Rock Launcher-ын би авлаа. Надаа хамаг сум нь 11 сум байна. Надаа нэг сум байна. Талаа ичээ. Тэгээ хойлоо Rock талчлаа. За. Мэ 5-ыг хэлсэн. За thanks. Би 6-атай. Би ч гэсэн 6-атай. Өсөж юм. Чи нөгөлцөн үү сая? Үгүй. Аагүй. Зухтаач чи. Зухтаач байна. На чи миний лант нь шүү дээ. Хамаагүй. Купи апмаар ээ. Миний карт ган гон ах. Oh my god. Oh my god. Oh my god. Oh my god, minigun is so OP. На чи энд шүү дээ юм уу болиер? Ног шилт, ног шилт. Наш, наш, наш. Би бүр үуч чадахгүй байна. Ноглоцсон уу? Энэ та хаан байгаа даа. Энэ төмөрөн дотор байгаа юм уу? Алцсан. Nice. Ой, Yee! Хамаг зу... Хавай хайжилла. О, миний ган бүр алтан нь юм биш. Пох! Наад, би... Миг чин би уучи гэж оджасан шүү. Тэгээ би нэг медик гэдэг нь үлчий асан. О, май гад! Нэг ширкэг биг нь уучих. Нэг байна. О, найс. Яна, снайпер болохуу дээ! Ии, гэлцаараа! Болгаач дээ. Би... Чи Legendary Rocket байсан юм уу? Мэдгүй үгүй би ягаантай байсан. Яна, тойрлого орой. Ба 600 метр гэж. Oh my god. Ямар хоол юм бэ? Ямар хоол юм бэ? Материалтай нь уу? Жохон саваач. Оо хүн. Таныг хас 31. Миний гана. I have a minigun! Oh my god. Нэг нок! Нөөр өглөө. Нардаас асуугаадах юм уу? Йоо, болоо байл. Нок чи нэг фоо ната. Oh my god! Да намайг тусглаа. Би үхлээ. Яах уу? Яа дэмлээ. Наа ч уугл төвдөө. За цухтчих идэхгүй бол би яг үхэхгүй юм. Миний ребут арт хоцорсон юм. Дөрөнө. I'm so sorry. Да ие яг таараа шампо. Но миний миниган нэг авцсан байдаг шампо. Ёй. За. За тэгээд эзгүй бичлэг үзнэ бүгдээ. Маш хөөрлөө. За тэгээд таалагдсан бол мэдээж лайк мөн сабскрайб өчөөд ороод ажууд байгаа хонхоо өгчүүлээрээ за тэгснээр миний мэдээллийг цаг тухайд авах болно. Тэгээд энэ удаагийн бичлэг мэдээж Fortnite байлаа. Тэгэд мэдээч вин авч чадаагүй ч гэсэндээ яг хөө тэгээд бас хөвжөлдөж чадсан гэж бодож байна. Тэгээд peace out. Баяр төсөгчтэй.